Имбэ. Хараад хүний. Рүүгнэ. Аяа анд минь чи хаалгын минь тогшооч 25 дугаар сувглаас танаа тарны нэвтрүүлэг эхэлж байна. Одоо бүгдээрээ годомжнаас хонох айлаа олноо. Одоо миний зогсож байгаа зур бол 13 дугаар харуулыг хавцаа. Одоо ингээ бүгдээрээ хонох айлаа хайцгаая. Өнөөдөр би танаад ч онч идэх үү? Төг болохгүй. Өнөөдөр би танаад ч онч идэх үү? Их төг болохгүй юм шиг төвч байгаа. Манад малан жахтай. Өнөөдөр би танаад ч онч идэх үү? Их төг болохгүй. Самэно. Өнөөдөр би танаад ч онч идэх үү? Манах газар бол. За, бид бол нэг хайшин. Маш одоо юу штэ. Жохон олуулаад тоохгүй штэ маш тазар байгаа гэдэг. Тазар. Тэгээ буудан л алдсан штэ яа. Буудан алдчих. Тэр өөдөө ч хамаагүй танаад. За. Хүмүүс нэг нэгэ чаашаа гэдэг. За. Амрын сэрүү орсон байна. Сэрүү үлрэхсэн байна. За тгий л дээ. Тийм үү. Алдар юм бэ? Баттамир. Алтан дөрөв. За. Гэр нь хаашаа вэ? Гэр одоо энэ хурд байгаа. Одоо энэ дэлгүүр орчоод байгаа. Гол тэгээд яг дэлгүүр. Тийм үү. За дэлгүүр хідүүлээ гэсэн бэ түрүү. 6 хүүхэдтэй. Би ч одоо 8 л шүү дээ одоо амбал. За 9 хэрэгэн гişүүн гэж олон юм яриад яах вэ? За дэлгүүрийн цуг орчоод тэгвэл. За. Бод ойр зүрийг л аваад хүүхдүүдтэй нэг зарим аваад авах юм уу гээл. За тэгвэл цуг орчоод явъя тийм үү? За. Аль хаана штэг вэ? Би одоо нэг IT-ийн чиглэлээр нэг хувийн мэгэл явчихна да. IT-ийн чиглэлээр хувийн. Тий. Тэгээд явж байгаа. Гайг өнөөдөр стажлаад тарчаа явж гэнэ эсвэл ерөөд ингэж тарддаг. Оо, ер нь гайгүй иймэрхүү л тард. Ханаа чи шүнжээ сууд юм биш IT-ийн юм чи. Унаас. Тий, ажлынхаар бол тэгээд суугаад явд. За ашгүй эндээс тэр хүмүүсээс асуусан боломжгүй хоноолохгүй гэдэг. Тийм үү. За дэлгүүрээр зарим авчиад явъя да. алхаж суусаар гэртээ харнаа алчаад ядраад гэртээ би чинь орход орой болгон ерөөхдөө амтлаа маад авахгүй бол гордны зэрэг нэхэд аваас бол гайгүй өнөдөр л авах гал байж. Хаяал. Зармэг. хүдэг мараа хурдан одондоо имэлдэрэ Тэг. Гэхдээ юу жанжин уурлах юм шиг үстэй. Юу годомжны нөхөр аваад ирвэ гээд. Хоёулаа юу? Тэ? Хоёулаа нийлж байгаа даа. Одоо яв. Асуугаагүй одоо шууд аваад ороод байдаг шүү дээ. Тэс үг чинь яв тэр хийх биш үстэй. За. Та эхлээд ор. Сайн байна. Би ярин сая годомжинд явж байгаад танаа хүнтэй таараа тэгээд танаа хүн бол хонож болно гэсэн. Гэтэ манайх их олуулаа тоохгүй байх бөөдөн л олдно гэсэн. Бөөдөн хамаагүй би пүүгээ тэгээ явж байгаа. Тэгээд жанжин мэднэ гэсэн жанжингаас асуу гэсэн. Гэтэ тэгээд өнөөдөр би танаад ороод хонч идэх үү танаа нэг гişүүн болоод. Араад ирсэн юм чи буцааж гаргана гэж аахгүй шүү дээ. За. Алдар юм бэ? Найрамдалмаа. За. За хуцаад байлаа. За хуцаад хэлчих. Би пүүгээ тэгээ яваа. Зүгээр хөл нүцэн дутчих. За. Хиш нүцчих үү те? За. Дараагийн дугаар танаад. Ерөөсөө танаад. За. Гэрээ эзэгтэй. Би цайлган цагаан сэтгэлээ өөрчилж ирсний бэлэг тэмдэг. Дээдсүү. Тий, энийг бэлгэлжээ. Миний цайлган цагаан сэтгэлээ танаад өөрчилж ирсний бэлэг тэмдэг юм шүү. Дээж өргөж байгаа гэрээ эзэгтэйд бэлгэлж байгаа юм. За. За ишигээ орох хэвээр тий. За. За ингэсээс сууч.
Та тийшээ суучих. Би ийшээ суучих. Тий. За. Ой. Манай баг. Гайхчихгүй. Ам бол хэдүүлээ гэлээ? Ам бол 8 лаа. 8 лаа. Тий. Энэ манай баг 6 хүүхэдтэй. 5 охинтой. Энэ манай баг банд. Тий. За. Одоо 4 сартай болж байна. Ер нь олоогтод бол бандтай болохоор ямар мэдрэмж төрдгийг яг төрхийн гадаа. Одоо айхтар бас нэг өөр мөр биш шүү дээ. Одоо жаарн том болохоор л их өөр үт юм байна. Одоо чинь нөгөө манай мэдрэмж нөгөө нэг охинтой охин гэ 5 охинтой байлаа шүү. Хүү. Яг бол яг үндэ бол нэг айхтар тийм өөр бол надад байгаагүй. Хүмүүс ч одоо ингээд хөөрж мөрөөл их л баярлаад л байх шиг байдیں۔ Одоо тэгээд манай найзууд мэс чинь зөндөл баярлцгааш идэв шүү бандтай бол өгөөтэй бол. Яг надад бол бас нэг тийм айхтар өөр мэдрэмж бас төрөөгүй шүү. Тийм. Одоо харин яг том болохоор арай их өөр болд юм. Хөдөлгөөнтэй яасан ч хөдөлгөөтэй дөнгөж хөлд орж байгаа мөртөл юм өмөр бол авирайлаа. Таарлцсан юм руугаа л авирах юм шүү дээ. Охтууд бол арай өөр юм. Охтууд ч хамаагүй зөөлхөн шүү дээ. За чамаагийн гэдгийг Сэцэн хэд настай юм? Хэдлээ. 6 хэд илээ? 6 тий. Одоо ч 1-р анги юм байна шүү дээ. Тий одоо 1-р анги сая сургууль. Сургууль цэцэрлэгээс ямар юм байна цэцээ? Гоё юм байна. Бүр хэцүү биш үү нэг илдүү даалгавар өгөөд хөвгтэй биш үү? Үгүй юу. За. Ямаа. Микрофонд ярьдаг гэж бас мэдээд аваа. За. Баттамирын гэртээ танилцъя. За тэгээ. За. Гэрээ сайхан танилцуулаач. Өнөөдрийн гэр бүл дурсамж дүүрэн бах. За. Энэ зургуудыг одоо байнга авахгүй болох тий. Тийм чинь. Хаалын шин зочин ирэнгүүтэл одоо манай шинэ үнэтэй болохоор нэг зураг авах болно. Манай хоёр их хэрч одоо 2 настай байхгүй яхаа. Тэгээ том энэ хоёр их байхгүй юу? Хаана хоёр их? Хоёр их энэ одоо хичээлээ гээл сууж байгаа За. харагдаж. Очин да. За. Мэдээллийн технологийн оны хүн, програм зохиогч. Тийм. Энэ ч одоо баг 10 жилийн өмнө 2006 онд бас нэг оны хүн болж ирсэн. Тэгээ оны хүн болж ирсэн. Тэгээд манай IT-ийн чинь ер нь нэг ийм шагнал хэдэн 2002-3 оноос эхэлж явсан баха. Тэгээд энэ 6 онд нэг тийм оны хүн болж ирсэн. Нөгөө эрчим хүчинд анх ажилд орсон диспетчерийн үндэсний дүүгээ тэрний бас өөр хэмжлэл байна. Тийм эрчим хүч. Ер нь камера ер нь одоо хаанаас ирсэн бэ гэж. Угаас унахтын хуу эсвэл орнотоос ирсэн үү? Хотод төрсэн. Манай аав бол Арангаах. Ээж манай хотод төрсэн. Ээж дорнодын хүн. Ээж аав бол усын хүн байсан. Тэгээд одоо би бол хотод төрсэн. Ээж аав хоёр ч гэсэн бас нэлээд залуу та. Ээж бол угаасаа хотод байсан. Аав бол 8 дугаар ангид 10 дугаар ангид гэж орж ирсэн гэдэг шүү дээ. За. Тэгээ ер нь бүгд багасаа л ер нь IT-ийн чиглэлээр үгүй би ч юм уу гэж боддог юм уу? Эсвэл тоондоо сайн бас байдаг болохоор ер нь тоондоо юм чи нэг ер нь цаашаагаар ингэрэл явъя гэж бодсон юм уу? Үгүй би ч юм уу багтаа бол ер нь нэг инженер болно, зохион бүтээгч болно гэж боддог байсан юм. Тэгээд юунд байхдаа бол 10 жилд байхдаа нэг сургууль төгсөөд маань нэг 7 дугаар ангид нэг өсвөрийн зохион бүтээгчний сургууль гэж байдаг шүү дээ. Тийшээ шилжиж ороод. Тэгээд тийшээ орохдоо нисэх загварын ангид элсэж орсон юм. Уул нь бүр 3 дугаар ангиас нисэх загварын бахан дугууланд явбаа. Тэгж жагаад 7-д орохдоо тийшээ ороод. Тэгээд нөгөө нисэх загварын ангиж ганцхан хүүхэдтэй. Тэгээд нөгөө ганц хүүхэдтэй чинь тэр сургуультаа бодвол хэцүү байсан байлгүй дээ. Одоо тэгээд тэрнээс авт загвар руу шилжүүлээд. Тэгээд авт загвараар нэг хэсэг явсан юм аа. Тэгээд авт загвар надад айхтар нэг сонирхолтой байсан. Тэгээд евро тухайн үед бас нэг компьютерийн ангид ороод. Тэгээд ер нь IT-ийн мэргэжил сонгоод авчихсан шүү дээ. Ер нь гэхдээ инженер гэдгээсээ холдоогүй юм байна. Тийм, ер нь бол инженер гэдгээсээ холдоогүй. Тийм байна. За энэ гар зургууд л гар зураг энэ манай найргийн дүүн төрсөн өдрөөр тэрийн төрсөн өдрөөр нэг хичээл ингэж зорж өгсөн. Манай ингээл манай том ч 2 насны зөрүүтэй. Манай том 3 2 насны зөрүүтэй. Баг 3 бас хоорондоо 2 насны зөрүүтэй. Дундаа
бараг 4-5 насны зөрүүтэй юм уу? Ер нь аав ээжээс хэдүүлээ вэ? Манай ч юм бол дөрүүлээ. Дөрүүлээ. Тийм, уул нь тавлаа байсан. Тэгээд одоо дөрүүлээ. Хоёр ихчтэй, нэг ахтай. Ололаа сахаас ер нь ололаа баг байхад тэгээд ололаа нэг хоёр байрны ингээд шахалтаад байж идэлээсэн шүү дээ. Энэ манай наг цахим маань зорсон зураг байгаа. Цогцол маань юу? Тий, амар байсан л гэдэг. Асуулт ээ. Тийм бай. Нөгөө каноны зураач та тий. Харин тийм. Тий. Манай ээж юм том ах нь. Өө за. Энэ дэс нэг зураг байна. Энэ болохоор одоо манай ээж аав хоёр очи соёлын яамд ажилладаг байх үед ээж аав соёлын яамд ажилладаг байх үед тэр соёлын яамнаас дууссан бараг 50 оны зураг байна да. 56 оны зураг шүү. Тэр юм зураг. За. Бас цогцолгоон зураг. Цогцолгоо. Тийм цогцолгоон зураг. Энэ нөгөө юуны дорнодын баян ангаа гэдэг газрын зураг. Энэ хатан дээр нь төрийн доол энэ төр сэлцэн байдیں۔ Би одоо дорн руу авч үзээвэ. Тэгээд авч үзнэ л гэл ботцсон байгаа. Ботцсон л байгаа. Очноолгцсон. За. За энэ манай хүүхдээ өрөө. Манай хэд ч бол бочигнуулна шүү дээ. Манай хоёр хэр. Тийм манай хоёр одоо 6 дахь анги. За. Сайн байцгаана уу? Яасан хөөрх юм бэ? Хин гэдгийг? Цэлмэг. Цэлмөн. Юм хоёр нь цэлмэг гэж хэлэнгүү дарааж байгаа. Тэгээд араас нь цэлмэн гээл. Цэлмэн гэдэг. За, хэдгээр ингээд хоёр? 6. Нэг анги уу? Тэ. За. Нэг ангид байхаас өөр яах вэ? Тийм, ерөөсөө цэцэрлэгт байхасаа л нэг анги, тэгээд сургуульд ч нэг анги. Энэ хоёроо чи салгаад явчвал салж явж чадахгүй. Тэгээд нэг нь өвчтөй байхаар хичээлдээ явахаараа их дургу явна штэ. Нулимс цэлэг найл гээл. Тийм үү? Ихэр хүүхдүүд ер нь тэгдэм юм шиг байна. Дандаа л. Одоо л ер нь энэ хоёр чинь баг ингээд өөрөөр баг төсөөлгүй юм чинь заримдаа хоёр өөр хувцсамжчул сонио харагдана нэ. Дандаа ингээд адилхан хувцастай дандаа л ингээд одоо том болоод арай өөр болоод байгаа юм. Одоо тийм багаагаар өөрчлөгддөг юм шиг. Заримдаа ч одоо би бас андуур штэ. Ангийн хүүхд цэцэрлэг байх хүүхдүүд нэг хөөрдөг байсан баг те хоёр ихэр байхдаг байсан юм. Гэнэ. Хөөе ундрах. Нааширч. Эцэг нанаа яж юм уу? Энд бас нэг нөхөр байна уу? Тийм аа. Сайн байна уу? Одоо баг охин. За. Чи гарч ирэхгүй юм уу? За гараад ир. Жоохон биш үү? За хавшгүй. Тэгж байгаа нэг гарч ирэх. Яг саяг аашлах чинь. За хүүхдүүдийн номын шүүгээ. Байна. Ер нь олон хүүхдтэй болох одоо сүүлийн залуучуудыг харахад технүүд ер нь бол ингээл ганц нэг хүүхдтэй байсан. Одоо бол хүмүүс их олоолаа болохыг их олон хүүхд гаргахыг тий олон хүүхдтэй болохыг их хүсдэг болчих ер нь. Энэ үнэхээр хамгийн сайн. Ирээдүйд хүүхдүүдэд ямар хөрөнгө оруулалт хийе гэж боддог вэ ер нь? Гэхдээ одоо энэ хэд ч юм бол ямар ч байсан нэг айтайхан нэг хүн чанартай тийм ээ. Бас нэг хүнийг хайрладаг одоо энэ бие биентэйгээ л үсэх юм чинь бие биенээ хайрладаг бас бусдыг хайрладаг тийм болоосоо гэж боддог юм. Тэгээд тэрнээс гадна тэр ч одоо бидний одоо яагаад гэр юм үйлчлэр л болгох байх та тийм ээ. За тэгээд энэ хэд чинь одоо яг боловсролд нь бол бас жоохон анхаад тийм. Ямар ч байсан нэг айтайхан бага ангид энэ төр нь бол сургууль мургуулын гэж хайхаасаа илүү бас нэг туршлагатай тий сайн багштай явуулчихсан гэж байгаа. Тэгээд дунд анги руу шилжээд ороод ирэхэд нь бас нэг юу гэдэг нэг шинжлэх ухаанчаар хөгжүүлждэг бас арай сайн боловсролол одоо сургуульд оруулчихсан гэж бас боддөө шүү дээ. Тэгээ энэ хоёр ч одоо энэ оюут 3-5-ны шинэ эхлэлээ сургуульд явж байгаа. Тэгээ улсын лаборатори сургууль. Тийш чинь тэгээд бас нэлээд чанга шалгалт нь маш чанга байхгүй. Бараг жил хагас бас бэлдэн. Математикээр шалгалтаадаг жил хагас бэлдэж байгаа л. Тэгэл нэг конкурс жаам шиг юм болно да. Бол гэхдээ математикээр асуудалгүй сайн ер нь өө яах вэ тэгэл зөвлөө шүү дээ. Гэтэ бас багш нарыг яаж гүцгөө мэдээж тийм ээ. Багш юм гэдэг чинь сурган хэмжүүлэх бас арга барилтай. Бас өөр шүү дээ тийм ээ. Тийм шүү. Тэгээд одоо ямар ч хэсэн ингэж байгаа л нэг сургууль дунд сургуулаа төгсөөл нэг сургууль орохт нэг
бас нэг боломжийн сургуульд нэг оролцохсан гэл. Бас боддгий одоо тэгээд одооноос тэгэл яах гэж цуглуулга явна да. Энэ ихтэй хуучны зураг шиг харагдаж байна. Энэ манай одоо найргийн манай ээж аваагийн зураг. Энэ найраг тэрцэн сууж байна да. За цаашаа явъя. Энэ манай хүүхдүүдийн нэрэ томлоод байна. Өөрсдөө ингэж хатмал игээд жаацлаад ингээд идэж тогтож чаас их хөөрхөө ингээд Хөтөлбөр нандин тий. Тийм суугаад ингээд юм хийхээр эднэр ч одоо тэрүүгээр байна. Ингээд хийгээд хийсэн энэ бас нэг байна. Дандаа өөрсдийнх нь л энийг ямар хугацаанд хийд юм бэ охтууд? Одоо чинь энэ саран дээр унж байгаа охиныг хэд ямар хугацаанд хийх үү ер нь? За нэлээд л утандаа гэхдээ л хэр утсан байл. хийхэд хөгжил. Эний чинь нэг 6 мургаан сар болсон байх баг. Парам цохохоос үнд биш үү? Тийм баараг тий. Ер нь Эднэр ч юм бол тэгээд бас заримдаа сууж байгаа л юм хомд хаяа штэ. За төсөлдөө залхаал юм уу тий. За байлээ гэж залхаад. Энэ манай баг аав ээжийн тийм багын одоохондоо гэхдээ орлоо орохоор болоогүй. Ямар ч гэсэн өөрт тунтж जैन. Тэгээд нэг 2 аймаа төхөөд ирэхээр тэгэл энэ орнууд руу шилжин штэ. шилжин Тийм. Маш хүүхдүүд дандаа өөрсдийнх нь оронд нь унталтай. Өөртөлч ирнэ унтахгүй. Тэгээд баатан л яг нөгөө мэндж байгаа үедээ л тэг нөхөөс тэгэл том болоо шилжүүлнэ штэ. Орлуул өөрсдийнхөө оронд. Энэ манайха. за Манай чаар маань хурга ах манай ихч. Тийм болохоор манай ах байна. Манай дээрх байна. Дээр энэ манай баахан хүүхдүүд. Манаас хүүхдүүд жоохон ах юм л олон хүүхдээ байх сайх юм аа. гоё штэ. Ер нь гоё шүү. Энд чинь орой л стресс тайлэгдэн штэ ер нь. Энэ хэд ч орж ирэл тэгэл ноолол наан цаанаалал Хэрүүл уруул хийгээд. Тийм биш бас өөрхөн зохицуулт магцуул тийм ээ. За энэ эзэгтэй газар нутаг. За манай нарай маань одоо ажил төрөл юу хийж байна? Ер нь одоо бол маш хүнстэй хамгийн чухал ажил чинь шүү дээ тий ер нь. За сүүлийн 6 жил ерөөхдөө ээж эзэгтэй албанд зүтгэж байна да. Сүүлийн 3 хүүхэд маань яг 2 насны зайтай. Одоо баган дөнгөж байгаа гартай. Ямар үжилээ? Бизнес удирдлагаар буйс төгссөн. За. Сүүлийн 6 жил ээжийн ажил үнэхээр хүндээ. Ганцхан хүүхд харахгүй байгаа шүү дээ тий. Өө энэ нарын л одоо ерөөсө бүхэл албыг зохицуулж байгаа чи. Ой шүү. За. Би аваад чи. За хоолой за. Энэ манай юу лээ? Маа том ах шүү дээ. Сая сүүлд орж ирсэн юм. Гид ороод өрөөгөр хийж явахад хаагур зүрч өдөө. За хэдүр анги вэ? Одоо 8 дугаар анги. Одоо 8 дугаар анги. За аль руу зурдгийг? Шинэ ихлэл. Шинэ ихлэл. За. Одоо ээж юм бол баруун гар үстэй энэ олон дүүнэрийн анаа. Тийш. За анаа нарын хамгийн өгөнд ордог нь хин нэ? Тэгэл ер нь бүгдээрээ л өгөнд орно доо. За. Манай ч одоо ингээд энэ айлын томуудын бас шинж байгаа байхгүй юу? Олон хүүхэд болохоор ч айлын том ч одоо нөгөө хүүхдүүд дүүнэрээ зохицуулах тий янз бүр юм хар багасаа л одоо манай ч 2 настайгаас л ингээд дүүтэй болчихсон юм чи. 2 настайгаас шууд 2 дүүгийн ихч болоод. Тэгэл явж байгаа би ч одоо 2 настай. Манай 2 ихч 8 насны зүр 8 минутын зайтай төрсөн. Тэгэл 8 минут 2 хүүхэдтэй байж үзлээ шүү дээ. Тэгээд 2 хүүхэдтэй тэгээд шууд 3 хүүхэдтэй байна. Жамжаагүй байж. 2 хүүхэдтэй гэдгээс мэдэр жамжаагаа тэгээд 3 хүүхэдтэй. За. 8 минут 2 хүүхэдтэй байсан. 8 минут 2 хүүхэдтэй байлаа. Тэгээд 3 хүүхэдтэй болчихсон да. Нэрээ гэсэн байна. За. За суугаад хаа. Ангийн ажилдаа явж ирсэн болохоор хоолой идээ да. За бөөндөө сайн тойрч сууж хоол идэнэ сте. Тэг нэ. Ширээ хөдлөнгө олон саналтай. Тий одоо энэ чинь нөгөө бөөнөрөө суугаад бас цаа хоолой бөөнөрөө цуг суух нь чухал шүү дээ тий. Тэндээ гэртээ сайхан яг цуглаад
сууж байгаа юм чи. Оройд ирэхдээ бол яг гэр бүлээрээ хоолоо ингээд тойр цохол идэж амжиж гинэ ер нь. Тэг н оройд идэлгүй яах вэ? Би яг заримдаа нэг ажил мажлаар очиж хоцорч ирээд газар олно. Тэрнээс ер нь эрт ирсэн үед бол бүгдээрээ цугтаал олно шүү дээ. Өглөөдөө тэгээ цаахан цугтаа цагаа уцаачаад гарна. Ямар ч байсан манай энэ нөгөө 3 цуг гардаг хэдэн цуг олж тэгээ гараа явчихсан. Тэгээд арын нөгөө жоохнууд нараас нь сэрж босох гэж бас нэг өрх юм болно. Хичээл сургууль үед бол дандаа л цугтаа олцсон. Тэр чухал тий. Тийм, тэр чухал үйл байх юм. 6 өсгөний дунд 2 ир байгаа юм байна шүү дээ. Тий. Тэгээд гендер хурц асуудалтай байж байгаа. Одоо нэг хантай бол. Одоо гэдэг юм тий. Тэгэхгүй л одоо тэгээ найраад л одоо ер нь манай банд тань болох бахтай. Актууд чи ер нь бас аавд бол хэр алдахгүй талдаа шүү. Тийм үү? Тэгдэм аа. Эднээс чи өмөөрний жоохон мохнууд хүртэл бас өмөөраад л одоо. Аав одоо яагаад байгаа юм? Оо тэрнээс ер нь хэр алдахгүй. Эднээс чи ойр зүр янз янзын юмнууд бас ярина. Бараг угаасаа алт хийдэм мэдээгээл ээжтэй бол ер нь л ээж жоохон зэмлэхгүй бол тэгээл бас ер нь өмөрөх талтаа л юм. Тэр нь охтод аавдаа илүү хөгүүд ээжтэй илүү гэж ярьдаг юм байлээ. Гэж ярьдаг юм харин. Яг илүү ч явахтай ер нь тийм хандлага бүгдийн л хандлага шүү дээ. Ер нь тийм юунаас ялгаа явах юм. Ихтэрийн тэгж ярьдаг юм байлээ. Тийм шүү. Одоо тэгээд тэр нэг үн юм байна. Одоо охтодын хувьд бол үнэн л байна. Одоо энийг том болохоор нь харъя гэдэг шиг дээ. Одоо бол ээжээс салахгүй ингээд над дээр бол нэг жоохон л ирдэг юм тэгээ жоохон байж байгаа л тэгэл юм болоод ээж рүү. Шинэ мөн бол ерөөс сэрүүл би онцлог мөтлөх нэмэргүй шүү дээ. Тийм ээ. Ер нь тийм л байдаг л да. Тийм. Ер нь хөвгтүүд юм. Тэгээ гол нь ээжд мэм байгаа. Тийм. Голчны сайхан гол хэрэг нэмэргүй шүү дээ. Хамгийн чухал юм чинь одоо ээжд мэм байгаа. Бид нар бол тэгэл ерөөс хичнээн үргэлж хүсээч нэмэргүй. Тийм шүү. Тэгэл ерөөсөө тийчлээл түлхээл. Яг чи хажууд унтж байгаа л тийрээ гэсэн шийд болно. Ээжийг харин гайгүй шүү. Тэгээд нэмэмэд зурчаа тэгээд заалаа. Тэр сайхан мэддэг юм аа. Саяны юун дээр наадмын нээлтэнд орж очсон уу ер нь? Наадмын нээлтэнд би баг зохион байгуулагчаар шахах явсан. Зохион байгуулагчаар шахах явсан. Оо тийм үү. Одонтой ээжүүдгээд группийг би өөрөө үүсгэсэн. Оо за одонтой ээжүүдийг. Тийм. Оо за. Тэгээ одонтой ээжүүд группийг үүсгээд одонтой ээжүүдийг нэг дор цуглуулад тэгээд наадмын параданд оролцох хүсэл тавьсан. Тийм үү? Тийм. Тэгээд наадмын параданд орох хүсэл тавиад хүлээж ийсэн чи харин ингээд ээжүүдэд зориулсан бүтэн юм номер гарахаар боллоо та нар ингээд 80 хүн бүрдүүлж чадах уу гэдгсэн. Тэгээд тухайн үед манай групп нэг 500 гаруй хүнтэй байсан. Тэгээд за 500 гаруй хүнээс бол ямарч байсан 80 бүрдчих байхаа гэд. Тэгээ ямарч байсан 3 сараас эхлээд бүртгэлээ явуулаад тэгээд битгэд чинь 6 сарын 10-аас эхлээд бэлтгэл гарсан. Тэгээ 6 сарын 10-аас 7 сарын 10 хүртэл яг бүтэн сар бэлтгэл хийж байгаад тэгээ наадмын нээлтэнд оролцсон. Энэ микрофон. Ээж хүний жаргал сайхан юм аа. Манай чинь наадмаар бүжиглээд манай хоёр ихэр бас цаг бүжиглээд ээжүүдийн нэг хэсэг хүүхдүүдийн хэсэг болоод сайн өнгөрсөн наадмаар тийм шүү дээ. Тэгээ хүүхдүүдийн хэсэгт манай хоёр бүжиглээд энэ хоёр чинь бас багтаа бүжгийн дууланд явдаг байсан. Хоёр чинь бас багтаа наадмаар хоёр бүжиглсэн үү? Тэ. Хоёр бүжиглсэн. Энэ хоёр нэг бүжиглээд саяхтаа тэгээ хоёр бүжиглэж байгаа юм тий. Хоёроо бүжиглэнэ. Наадмаар нэг олноо байсан гэдэг шиг. Олноо байсан. Гэр бүлэрээс олноо байсгаал гэж юм биш тэрс. Одоодаа тэгээд олноо байсгаал байж. Одоодаа тэгээд олноо байсгаал гэж юм. Батам сайхан юм аа. За бүгдээ сайхан олцоорой. Сайн хаалаа. Хаалаа. Танайд жимсний амттай шин төрлүүд нэмэгдлээ.
Танай цаг ууя. Юу гэнэ? Гэртээ ээж юу яриад байна чи? Миний часан цаг хэлээд байгаа юм уу? Дэлгүүрт танай гэдэг ийм шин цаг ирчих. Оо. Одоо манай гэрийн цай танай цай болсон. Цайны эх орон Шри-Ланкаас ирсэн жинхэнэ байгалийн гаралтай цай. Манай гэрийн цай танай цай. За тэгэд манай гэр бүлийн хамгийн бүгдээрээ тодруулцгаая. Ер нь барин мэдж байгаа бах та ер нь. Өөр өөртөө хэлэх юм уу? Хамгийн ааштай нь хийн. За аюутана энэ дээ. Аюутана хамгийн ааштай нь. Хамгийн хөөрхөн хийн. Стэ. За хамгийн хөөрхөн юм лээ. Чи юу? Хоёр гэнэ. Ондрохын хоёр юм шиг байна. Тийм, ондрохтой хоёр юм уу? Ондрохтой хоёр юм. Бас нэгний шилдээстэй. Харин тий аа. Нэг өөргөө хамчуулчаа тий. За хамгийн онцрууд нь хийн. Очирэсна биш үү? За их зон сурж байгаа бол босд нь дагаад онцрох ахаа юм бол. Дагаад сар. Тийм. Тэс байгай аа. Хамгийн тосорхоо нь хийн. Хамгийн тосорхоо мөн ээ. Үүнийг Аа, сэлмэн ээ. Хамгийн ээжтэй тусалдаг нь хийн тэгвэл. Хамгийн ээжтэй тусалдаг. Сэтгүүл байж таарна шүү дээ. Өөр хин байх юм угаасаа. Хамгийн залхуу нь хийн. Залхуун бахан. Залхуу байх. Аав л байгаа да. Хамгийн залхуу нь аав юм болоо. аав надад хийдэж та. Тамир юм болоо. Аав залхуу юу? Үгүй ээ. Энэ чингэл. Ондрогоо хамгийн залхуу нь хийн юм нөхөө. Яа. Яста гацаг одлоо хэллээ дээ. Яста одлоо хэллээ дээ. Хамгийн залхуу нь ээж гэж ээж рүүгээ зааж байна. Одоо ингээл иймэрхүү маягаар жаавдаа хэр алтаахгүй шүү дээ. Аа? Тийм. Жохон асуудалтай над руу наалтах гал байвал тэгэл холтол байна шүү дээ. Ер нь хамгийн мундаг нь хийн. Цэцээ хамгийн мундаг нь хийн. Хамгийн мундаг нь. Цэцэн юм болоо. Цэцэн үү? За бодоод. За хийн тэгээд. Хамгийн мундаг нь хийн. Ээж биш үү? Аа тийм ээж. Хамгийн мундаг. Аав нь хамгийн юу юм? Мундаг. Хамгийн мундаг юм уу? Аавын хайсан мундаг юм уу? За баярлалаа. Баярлалаа. Тэгээ баярлалаа. Хамгийн залхуу нь ээж гэж бас нэрээ бас. Энэ яста төгдөрөхгүй авлаа. Яста ичгүй авлаа. Яасан ичдэг үү? Одоо 3 наст модель одоо шиж тэмдэг те. Тийм байна. Бүгдээрээ борц нэгцгээгээл те сая. Тийм борц. Миний айганд борц алга. Миний айганд борц алга. Бүгд тэгш юм уу? Тэрээс таална. Одоо тоомоо бас зөрүүлж асуудал үүсэж байгаа тийм. Тэр зүр эдийн юм тэр худалдаж авч маагаад энэ төр хэдүүл ер нь л тэгэж дээ. маш асуудал үүсэх байна. Нэг дэлгүүр ингээ бөөндө давхад ороход бол яа. Тэгээд нэг багц магцаар нь л авдаг баха тий. Найраа сайн мэдэн дээ гэхээр. Бөөнд авахгүй нэгэн дутаавал тэгэл балга. Тийм шүү дээ. Тэгээд угаасаа нэгэнд нь айтаахан юм дайралтад авахаар за нөгөө дүүл ингэж одоо дахиад юм авч байгаа юм чи угаасаа. Манай нүгрээ их чинь хашигнаад танаахтай дандаа бөөний өнөр юм аах юм тийм яаж юм чи номын чи 3-аас дэш бөөний өнөр удахгүй. Дандаа надад ширхгээр юм авч байгаа. Цөөнөр юм авахгүй шүү дээ. Дандаа байна. Манай чинь дөнгөж төрөөд 3 хүүхэдтэйгээ шокноос гардггүй нэг хэсэг. Тэгээд том болоо энэ хоёр чинь нэлээд том болтлоо. Ерөөсөө энэ нэгэндний авахаар л нөгөө хоёрт яг л гуруулаа адилхан 3 их юм шиг л ингээл жоохондоо адилхан юм нэхэд л тэгдэг байл шүү дээ. Тэгээ нэг юм авахаар дандаа 3 юм. Ээлжтэй шочоод адилхан хувцс нэг нь нарай том арьцмартай тэгээд нөгөө хоёр нь адилхан юм. Тэгээд 3 л юм аа тоглоомж авсан 3-ыг юу ч л авсан 3-ыг чи ерөөсөө тэгдэг байсан. Одоо харин энэ одын юмнууд чинь хадгалаастай. Аа тийм. Тий. Одоо харин тэгээ бүр октод. Тий октод. Энэ багууд дээр бол энэ хэд ч юм бол харин тасаг байгаамаа. Дандаа хувцснууд нь юмнууд нь дандаа 2-2-ороо. Аа бүр тий. Бүх юм 2 тий. Нэр ястаа тийм. Бүх юм ялч. Оо за уучлаарай. Бүх юмнууд нь 2. Одоо бандит шинээр
юмнууд авч байна да. Тэрнээс чинь ер нь бас олон хүүхдийн нэг одоо давуу тал гэх юм уу та тий. Одоо би чинь бодохоор зөвхөн дотороо хил зүрхлийг үжсэн тий бас л санхүүдлаач бас нэрээ нуруунд дэрч бас ачаа байна шүү гэж нэрээ тийм юм биш тий ер нь. Тийм. Бас нэг одоо юу гэдэг хүүхд чи хувц дүүд хаад дүүд тий октод. Тий октод. Бид нар чинь ч гэсэн одоо бас тэгжил өссөн юм чи. Одоо энэ ч гэсэн хайрцангуй одоо энэ чинь нөгөө наснууд нь ойрхон болохоор ингээд одоо шийдэл. Тийм. Манай хоёр ихэр чи харин нөгөө адилхан юм нэх нь оюутны хувцс нэгэнд нь очихоор тэгээд бас юмсч өгөхгүй шүү дээ өөрийг авч адилхан юм олдохгүй юм чи. Тэгээ энэ хоёр бол шинэ юм нэлээ авсан. Энэ том гурав шинэ юм нэлээ авсан. Тэгээд харин энэ хоёр бол сүүлийн хоёр бол тий ер нь л одоо экстрим хувцаар л яваад. Одоо жоохон том болохоор тэгээд бас мэдээл шинэ юм нэгтгэл болох бах та. Одоо хандаагаа гээ. За нэрээ тийм юм байна шүү. Тийм. Дамжуулаа явцгаа. Ямстай. Бужигжсэн ширээ хосорсон ч нэрээ эвгүй болж шүү тий. Тэгдэж шүү. Одоо ингэж юм байна. Одоо энэ чинь даалгавраа дуусгаагүй наалгавраа дуусгаад тэгээ орморондоо орохоор баахан тоглоом хораанаа. Юм юмнуудаа. Заримдаа ер нь зүгээр нэг нь өвөө эмэг хэрэг байж юм ингээд харах гээд ингээд явахаар эвгүй байдгүй юм. Тэгэл хоосон болно шүү дээ. Нэг нь байхгүй байна. Нэг нь байхгүй болоход л тэгэл эн чинь одоо жишээ нь ингэдэг байсан. Одоо бүр нөгөө гурван баг төрөг байхад нөгөө оюут энд ийш тийш явж штэ өвөмэгэнд онцдог юм. Тэгээд оюут эсвэл нөгөө туслан мослонд чи явдсан байлоо та. Тэгэл нөгөө хоёрыг нь тоглороо ихээр тоглох ухаан алгаалчдаг. Хоёр жоохон чи. Дандаа нөгөө нэг ихчин командор баг тоглосоор байгаа. Тэгээ нөгөөг нь байхгүй болгоо тоглох банаа олохгүй баг ингээд хоорондоо юм чи ингээд дамжиж чидчихэж байгаа шиг. Тийм болдог байхгүй. Тэгээд одоо энэ чинь нэг нь байхгүй болоход ер нь бүгдээр нь анзаарах. Одоо энэ чинь бүгд нэг ролтой штэ тий. Тэгэл одоо чинь ундрах байхгүй болчвол бүр нэг ингээл дуу чимээгүй болцоочдөг ч үт юм уу тий. Оюут байхгүй болчвол жоохон ингээ зохион байгуулалт алдагддаг ч юм уу тий. Дэг алдагдах маяг. Дэг алдагдах маяг. Тэгээд нөгөө ээжэн садлыг аваар гараа явцсан байхад чинь алдархнаа юм ингээл цэмцгээл. Гүг цэмцгээл ширээс ингээд таргаалаа хийж байгаа байхгүй юу. Тэгээд ээж нөгөө юм хураамаараа наано цаано гэдэг юмуд чинь зохицуулдаг болохоор тэгээд ингээд бүгд таргаал ингээд явчихдаг. Иймэрхүү тэгээд бүгд л ингээд өөр алт. Нэг нь байхгүй бол арай л өөр болчихно. Ерөөсөө гэр бүлийн тэр нэг сайхан юм. За IT инженерийн гол зэмсэгтэй танилцъя л да. Одоо та нар ч одоо бол хамгийн хүчтэй л одоо энэ компьютеруудыг хэрэглэдэг юм байгаа шүү дээ ер нь. Гэхдээ одоо бас нэг айхтар хамгийн хүчтэй ч байх уу. Тэгэл өөрсдийнхөө хэмжээнд л хэрэглэн шүү дээ. Энэ бол яг хуу зөвөр нэг дэлгэцэн арай нэг том ингээд удаан суухаар нүд мүж хилдэг болохоор л одоо энийг хэрэглэж байгаа. Тэрнээс энэ ч одоо манай айхтар хамгийн хүчтэй ч биш л дээ. Тэгээ миний хувьд чинь одоо баг программентэр айхтар програм бичиж бас нэг өндөр үзүүлэлт хэрэггүй шүү дээ. Одоо компьютер графикийн энэ л хамгийн өндөр үзүүлэлттэй юм хүмүүс хэрэглэдэг гэхээс тийм. Бид нар бол яг та айл болох нэг удаан суухад жоохон нүд амж хилдэггүй, ядардаггүй ч юм уу тиймэрхүү талаа л бодож байгаа. Тэгээ хамгийн баг хүчтэй харин юмнууд ч харин наач байж энэ да. Энэ юу юм бэ? Энэ одоо юу гэдэг юм mining Greek гэдэг. Одоо энэ компьютер графикийнхны хэрэгэлдэг энэ компьютерлтай ерөөсөө. Тэгээ энэ дээр энэ компьютер одоо графикийн дээр одоо тоглоомчд моглоомчд ч юм уу хэрэгэлдэг юм 3 график карттай. Гэхдээ энэ бол одоо нэг тоглоом моглоомд ашиглагдахгүй. Энэ ч юм бол зүгээр одоо миний хувьд дота тоглоод идэм шүү энэ дээрээ шүү. Дота гэдэг юу гэвэл дота ботой. Дота тоглоод идэм. Тийм мас солдуулаад энэ дээр идэм шүү. Энэ дээр бол тэгэхгүй. Энэ дээр бол ерөөсөө юу хийж байгаа. Одоо мөнгө үйлдвэрлэх гэх юм уу? Одоо миний ингээл өдөр шөнөгүй 24 цагаар ажиллаж идэг л одоо бараг тийм одоо олборлогч гэх юм уу? Майнинг гэж нэрлэдэг. Ханаас мөнгө олборлоод байгаа юм тэгээд? Энэ одоо нөгөө биткойн энтергээ сонсч ирсэн үү? Биткойн, Ethereum энтергээд одоо энэ сүүлийн үед гарсан одоо юм электрон цахим мөнгө байхгүй юу? Ямар нэг одоо засгийн газар ч юм уу энэ тэндээс гаагаагүй зүгээр цэвэр математик тооцоонд суурилсан нэг тийм юм шин төрлийн мөнгө одоо 2009 10 оноос хойш гараад сүүлийн үед бол маш их хэрж авч байгаа.
Тэгээд энийг тэрийг одоо тэр мөнгийг юунаас гаргаж авдаг гэвэл одоо энэ дээр байгаа юм чинь тийм хүндээл ирээдмар бодоод тэгээд эндээс нэг юм coin гэдэг юм олборлоод тэрийг нь харин зоос тийм электрон зоос олборлоод тийм электрон зоос олборлоо. Тэгээд электрон зоос нь харин цуглуулад одоо энэ чинь одоо энэ жишээлбэл нэг сард ойролцоогоор $200 зоосыг бол олборлчихно. Тэгээд одоо өөрөөр хэлбэл зүгээр сууж яхад л одоо ингээл надад цалин өгч яадаг юм баггүй. За яг бодъё зүгээр. Би ерөөсөө буухгүй байна л да. Гэтэ би за 777 тоглоё гэж яг тоглоо. За. Зоос илээ пад татлаад унана. Энэ хаанаас мөнгө унах юм? Энэ бол ерөөсөө одоо нэг одоо тэр электрон цахим зоос гэж олборлоод одоо миний нэг юм цахим төрөвч гэдэг юм руу хийчихэж байгаа. Эндээс сонирхолтой. За. Одоо яг нэг цахим төрөвч гэдэг чинь сүүлийн үед бол нөгөө одоо төрөвч гэхээр бид нар нөгөө төрөвчийг л боддог шүү дээ, тий? Тэр чинь бол одоо биш, энэ одоо ингээ флаш диск шиг. Одоо ингээ гаргаад ойрвол флаш л гэж харна. Энэ хэдэн гигагийн флаш вэ? Ер нь бол энэ бол одоо энэ чинь энэ флаш шиг. Гэтэ энэ чинь флаш биш. Энэ бол одоо өөрөө энэ цахим зоосыг хадгалдаг одоо төрөвч байхгүй юу? Сүүлийн үеийн төрөвч л одоо ерөөсөө юм болцсон гэсэн. Одоо энийг л одоо миний одоо юу гэдэг нөгөө ирээдүйн хадгаламждаж одоо ийм юм дээр байдаг болчихдог. Одоо мөнгө хадгалах бол одоо сонир биш болцсон. Одоо л энэ цахим зоосыг хадгалах, цахим зоосыг одоо ингэж амьдралдаа хэрэглэх гэх юм уу да. Тэгэх юм бол энэ бол илүү өөр өгөөжтэй. Тийм баг. Одоо за ингээд цахимаар одоо юу гэдэг нь олборлоод энийг ерөөхдөө флаш одоо энэ флаш миний ойлгож байгаа тийм одоо төрөвч хийгээд төрөвч нь бол одоо яг нэг хэлбэр нь тийм хийж гин байна. Гингүүтээ эний чинь яг нөгөө цаасан жишээ нь мөнгө болгож авахыг хэн тэрийг сольж өгж байгаа чи одоо валют арилж байгаа хаана. Тэр чинь одоо дэлхийд даяар нэг 110-20 төрлийн валют арилжаа байж байгаа. Валют гэдэг нь одоо крипто тэр мөнгө гэж нэрлэдэг байгаа байхгүй одоо аль биесных нэр гэх юм уу? Крипто мөнгө гэдэг. Тэр крипто мөнгийг доллар болоодог одоо рубль болоодог, юан болоодог иймэрхүү эксченжүүд дэлхийд даяар одоо 100 хэдэн эксченжүүд одоо интернетээр ингээд ажиллаж байгаа онлайн. Тэгээд тэрийгэ зарлаа нөгөөх нь одоо дансанд доллар болоод ороод ирдэг. Тэгээд доллар болгочихно гэсэн. Одоо чинь би юм тавиулаад сард ингээ $200 болохын тулд энийг босгоход би одоо хэдэн төгрөг хэрэгтэй байна. Болно. Одоо энэ жишээ нь яг энэ бол одоо нөгөө майнинг дэлхийд даяар айгүй их одоо үн орцсон учраас хуучин бол одоо энэ карт чинь нэг нь нодлын энэ төр бол $250 үнэтэй байсан. Одоо ингээд нийлээд $780 за $1,000 босчдөг байсан байхгүй юу? Одоо сүүлийн үед бол энэ нөгөө дэлхийд даяар энэ чинь их амар эрэлт хэрэгцээтэй майнинг модонд орсон. Одоо Америкаар бол нэлээд майнинг хийж байна, хятадууд өөрөө маш их хийж байна, Оросууд хийж байна. Тэгмүүд энэний эрэлт өснө. Эрэлт өсгөөр энэний үн нэмэгдсэн. Одоо энэ нэг ойролцоогоор $400-500 ингээд нийлэхээр нэг $3,000 орчим ч юм уу босдог болсон. Тэгтээ одоо сард ингээ $200 болоод байна гэдэг чинь жилийн дотор зардлаа нэг чинь ганцхан жил ажиллахгүй шүү дээ. 2 дахь 3 дахь жилээс нь тэгээ цэвэр ашиглаад хөнгөлөв. За биткойн одоо юу вэ? Крипто валют гэдэг байна шүү дээ. Крипто. Гэтэ ерөөхдөө бол зөвөр өштэй би бас нэг телевизээр нэг харж ирсэн юм байна. Бас нэг одоо би нэрийг одоо хэлэх хүсэхгүй байна л да. Одоо магадгүй чи нэг урдааны нэртэй coin, тэр team coin гэдэг юмнууд байгаа шүү дээ. Тэгээд нэг манайха илсээрээ те ингээрээ гэдэг нь одоо жишээ нь энэ биткойноос ямар ялгаатай юм шиг. Тэд нар чинь бол тэр нөхдүүд бол чинь ийм юмны тухайологт ярихгүй надад санагдсан. Зүгээр ер нь бол ирээд мөнгөө тушаагаа ч юм уу ингээд эн чинь өссөн ч гэдэг юм уу тийм юм байсан. Тэрний ялгаагаараа юу юм ер нь? Яг одоо сүлжээлтэй. Одоо Монголд бол одоо ирч яваад байгаа тийм сүлжээнүүд байна. Одоо хятад бол маш их байна шүү дээ. Сүлжээ бол аюул тэгээ санхүүгийн пирамид шүү дээ. Санхүүгийн пирамид буюу тэр сүлжээнд чинь сүлжээ гэдгийг одоо Монголын хуулиар хоригдсон шүү дээ. Пирамид схемтэй тийм одоо бизнес хийхийг хоригдно. Тэгэнгүүт харин тэр пирамидыг юугаар далдалдаг вэ гэхээр ямар нэг юм хотолддог байхгүй. Ямар нэг юм зарж байгаа юм шиг болж далдалдаг. Тэгэнгүүт харин энэ шинэ гараад байгаа хүмүүс ч баг нөгөө ойлгохгүй юмдаа илүү баг итгэдэг юм шиг байдаг шүү дээ. Тэгэхээр тэрийг баг ашигласан ч гэмээр юм уу да. Тэр чинь ч хүртэл ерөөдөө бол тэр хүмүүс ярьж байгаа бол машин шулдаж авч болохоор бараг тэгээ ер нь тэрийгээ бараг буцаа зараад ч бараг ингээд мөнгө болгохоор ч тэр юм яриад байсан шүү дээ. Тэр одоо хуурамч гэх юм уу да. Одоо тэр бол тэд нар бол яг крипто мөнгө бол биш. Яг нь крипто мөнгө гэж ярьдаг бүт нь байна. Гэхдээ эдний гол шалгуур бол жинхэнэ крипто мөнгө л одоо дэлхийн тэр 100 хэдэн арилжааны сайтнууд дээр зарагдаад мөнгө болоод чөлөөтэй хоорондоо хөрөх хэвээр. Тэр сүлжээний гээд байгаа койнууд ерөөсөө тэгж хөрөхгүй. Тэд нар хөрөхгүй.
Тэрэнд одоо орж байгаа хүмүүс бол тэрийг шалах хэрэгтэй юм шүү дээ. Шалах Сайт руу ороод тий. Тэгээд энэ чинь одоо биткойн гэдэг нэрээрээ хүртэл сүлжээнүүд байгаа. Тэгтэл тэр биткойныг гэдэг чинь өөрөө яг үнийн хэрэг дээр ингэж ямар нэг газараар олборлох хэрэгтэй. Яг жинхэнэ тэр үнэхээр байгаа тэр арилжааны сайтуудаар одоо арилжигдчих хэрэгтэй. Одоо энэ койныг бол яг манай Монголд бол яг айхтар түгээмэл биш байна. Айгу цөөхөн одоо яг ингэж олборлоод койн энэ төр хэрэглээ хадгалж байгаа. Зүгээр одоо шинээр нэг одоо энэ яг нэг би нөгөө гэртээ байлгадаг юм. Энийг ч одоо энэ дэр юм яадаг болохоор ингээд туршаад энэ ч одоо унтран нас янз бүр болно шүү дээ. Тэрнээс яг гэртээ энийг ингээд олныг хадгалах хэцүү. Энэ бол одоо ингээд маш хална одоо 80 градустай халаад энэ агаарыг ч хуурай шуулаад айгу муухай болгоно. Тэгвэл энийг бол яг зүгээр нөгөө нэг би болохоор компани дээр одоо энэ шиг ингээд 100-аад юм байгаа байхгүй. Тэр бол яг ингээд цэвэр бизнес гэдэг утгаараа майнинг хийж байгаа. Өөрөө эн чинь нөгөө олборлож байгаа мөнгө одоо дэлхийн зах зээл рүү шууд гаргаад одоо экспорт хийгээд мөнгө олж байгаа ийм хэрэгсэл байна. Тэрийг нь харин одоо манай цөөхөн тэр майнерууд ч юм уу тэд нар эсвэл нөгөө нэг одоо чи жишээ сонирхоод ингээ койн авъя гэж ботход одоо биткойн бол жишээ нь 2009 онд анхны биткойны арилжаа хийгдсэн. Тэр нь $30-д 10,000 ширхэг биткойн авдаг байсан байна. $30 10,000 ширхэг биткойн авдаг байсан 2010 онд. Одоо тэгэхээр 7 жилийн дараа шүү дээ, тий. 7 жилийн дараа нэг ширхэг тэр 10,000 чинь нэг ширхгийнх нь үнэ нь одоо $4,000 болсон байна. Хэрвээ тэр үед $30-аар 10,000 ширхэг биткойн авсан байсан бол одоо $40 сая байж байгаа юм. Тэгж үнэ өсөж байгаа тийм маш их эрэлттэй байгаа юм байна. Тэгвэл тэр нөгөө койнууд чинь юу гэдэг дэлхийд зөвшөөрсөн одоо тэр хятад Японд зөвшөөрсөн гэж яриад байгаа шүү дээ. Японд бол одоо бүр маш өргөн хэмжээгээр. Гэхдээ нөгөө нэг одоо юу гэдэг тэр сүлжээний гэдэг маягийн юм чинь тэд нар бол ерөөсөө крипто гэдэг нэрийн дор л үзээд байгаа юм. Яваад байгаа тийм. Тэд нар бол хүмүүс бол одоо энэ мэдээж энэ бол одоо ашигтай ирээдүйдээ хийж байгаа хөрөнгө оруулалт гэдэг утгаар нь одоо би жишээ ингээ хүүхдүүдтэй зориулаад ингээ хатгалж штэ. Энийг бол маш сайн хүн өөрөө нэг учрыг ойлгоод мэдэж авах хэрэгтэй, таних хэрэгтэй. Тэгснийхаа дараа одоо үгдэн 7 жилийн дотор $30-аас $30-д 10,000 гэдэг чинь одоо хаашаа үнэ баг 0,1000-ны 10,000-ны нийгмиг гэсэн үг шүү дээ, тийм юмнаас одоо 4,000 хүртэл үнэ өссөн юм. Дахиад 10 жилийн дараа мэдээж өсөх нь тодорхой, нийлүүлэлт нь хязгаарлалт нь л байдаг юм баггүй. Нийлүүлэлт нь хязгаарлагдсан юм л. Тийм. Одоо ерөөсөө дэлхийд даяар жишээ нь биткойн гэхэд 21 сая ширхэг биткойн л олборлох боломжтой гэж. Ялгаас алгыг ойлгох хэрэгтэй юм байна. Гэхдээ маш зөв. Юу гэдэг энэ биткойн юм шүү дээ. Биткойн бас тэгвэл юу гэдэг санхүүгийн ч юм уу эсвэл ловер гэж. Ловер биш гэдэг чинь би яаж мэдхийн чинь бас тийм үстэй ер нь яг л бусад чинь яг л өөр шиг чинь бас ярьж байгаа шүү. Тэгвэл харин тэр яг нөгөө нэг сүлжээг нэгээд байгаа хүмүүс чинь хүмүүсийн одоо энэ мэдлэггүйг ашиглаад гэх юм уу те. Одоо тэд рүү үедээ мэддэг хүмүүс цөөхөн байгаа шүү дээ. Одоо дэлхийд даяар жишээ нь яг жинхэнэ энэ биткойноор холбоорлоод ингээ хийж байгаа 20 сая хүн байгаа гэдээ би саяхан нийтлэл уншижсэн. Одоо ингээ 20 сая нэг боллоо шүү дээ. Тэгэхээр харин энэ дээр хамгийн гол нь маш сайн нөгөө ойлголттой өөрсдөө хөгжүүлж явах хэрэгтэй. Энэ бол одоо бидний хувьд бол чухал. Тэгвэл юу гэдэг юмд сохроор одоо жишээлбэл тэр хилээд байгаа сүлжээний койнууд руу юу ерөөс орох хэрэггүй. Тэр бол маш борол та. За тэгвэл 21 сая койны тийм үү? Биткойны. Жишээ нь за юу гэдэг би нэг 0.1 ч юм авъя л да. Тийм. Авахын тулд жишээ нь за би одоо энэ $3,000 авах хэрэгтэй юм тийм үү? Тэг заав шаардлагатай. Яг хоёр арга байгаа. Нэг нь бол яг өөрөө ингээд аваад ингээд олборлож яж болно. За майнер болж болно. Майнер болж болно. Олборлогч болно. Гэхдээ энэ бол одоо мэдээж хэцүү шүү дээ. Нэг хүн болгоо энийг ингэж авч чадахгүй ч гэдэг юм те. Тэгвэл одоо жишээ нь одоо манайх бол жишээ нь ийм хийж байгаа. Одоо энэ шиг ингээд 100 юм байна гэж те. Тэрнээс дахиад одоо 10 тэр нь бол туршиж байгаа байхгүй одоо үнэхээр энэ чинь маш их халдаг одоо монголчуудын хувьд шин штэ. Хинээс ч одоо хуулаад авах боломжгүй гэх юм уу тийм байна. Тэгээ туршаад үзлээ, хийгээд үзлээ болдгийм байна. Одоо тэрнээсээ дахиад 10 дахин хүчин чадалтай одоо cloud mining гэж нэрлэдэг байгаа тийм хийж байгаа. Тэрийг одоо яаж болох вэ гэвэл тэрийг хүн одоо энэ нийт бүх хүчин чадлын 0.11 0.1%-ийн зүгээр түрээсээр хэрэглээд шууд майнер болох боломжтой. Одоо олборлогч болно гэсэн үг. Тийм боломжтой нэг юм хийж байгаа. Хоёрдугаар арга нь зүгээр арилжаа. Одоо нөгөө 8 шарга дээрээс очиод нөгөө доллар хэрэгтэй бол мөнгө төлөөд авдаг шүү дээ, төгрөгөө төлөөд авна. Тэрэн шиг биткойн хэрэгтэй бол бас нэг онлайн. Одоо чинь гадны сайтуудаар монголчуудыг бүртгүүлээд явахд хэцүү байхгүй юу? Тэр Монголын сайтнуудаар одоо тэрийг яг бүртгүүлээд авахд амар хэцүү байхгүй. Яагаад гэвэл одоо юу гэдэг энэ дээр нөгөө нэг мөнгө угаахт гэмт хэрэг мэрэг терроризм энэ бүгдээрээ яв ийм айгүйх санхүүждэг болсон. Яагаад гэвэл ямар нэг банкар хамааралгүйгээр хүмүүс хоорондоо мөнгө дамжуулдаг учраас.
Тэгэхээр одоо монголчууд гадны сайтад бүртгүүлэхээр одоо хэлний барьерч гэдэг юм уу заавал өөрийгөө маш сайн нотлох ёстой болдог. Тэр учраас түүхтэй. Тэгэхээр одоо энэ Монголд яг төгрөгөөр арилжаа хийдэг. Төгрөгөөр биткойн авах боломжтой бас нэг сайт хийгээд байгаа. Тэр одоо удахгүй тэгээд ашиглан орондоо. Тэгээ яг жинхэнэ зах зээл дээрх биткойны үн сая жишээ нь алтны үн өсгöd одоо юу гэдэг Хойд Солонгос, Америк хоёр одоо ингээл хоорондоо муудалцахад алтны үн өсөж штэ. Алтны үн өсгöd биткойн үн дагаж өсдөг болсон. Одоо бүр эн чинь үн цэнтэй баг алчиг болчиход байгаа юм. Тий яг нь дайм болвол алтламгийн үнэтэй. Үйл хөдлөх хөрөг шиг хэрэггүй юм байхгүй. Тий. Тэгвэл одоо яг тэр шиг биткойн одоо өөрөө бас тийм үн цэнтэй байдаг болчиход байгаа. Төрөөчөө айлгүй гэдэг юм бол болгоно шүү дээ. Ер нь бол тий. Яг энэ нөгөө нэг төрөвч яг миний нөгөө хадгалж байгаа хэлбэр маань л энэ байгаа даа. Тэрнээс биш одоо зүгээр цаасан дээр хевлээд хадгалсан ч болно. Тэгээ зүгээр цаасан дээр хевлээд. Энэ бол боловсрсон. Яг нь илүү нөгөө нэг арьсан дөрвж шүү дээ. Ер нь л тий. Нилээсээ арьсан дөрвж байгаа юм байна шүү дээ. Ер нь бол. Тий, ер нь тийм гэсэн. Тийм байна. Одоо яг тэгээд тийм нэг арилжааны нэг юм хийчихээр мэдээж эн чинь юу гэдэг Монгол гэхээр юмнаас бас хоцорч болохгүй шүү дээ. Одоо жишээ нь Япон гэхэд Японы дэлгүүрүүд одоо биткойноор арилжаа хийхийг одоо зөвшөөрөөд одоо хууль эрх зүйг ингээ сайжруулад биткойн шүү дээ. Одоо Монголд яриад байгаа койнууд биш. Тийм шүү. Яг биткойн гэдэг нь бол мэдээж биткойн дэлхийн хаач гэсэн биткойн шүү дээ. Монголд яриад байгаа тэр сүлжээ койн бол биш. Тэр бол ямар ч одоо тэр 100% хэдэн арилжааны аль сайтан дээр очиод тэрийг солиод доллар болгох болохгүй. Ягаад гэвэл тэр яг жинхэнэ утгаараа крипто мөнгө биш байхгүй. ICO гэж юм хийгдэх ёстой. Тэрэн дээр чинь маш олон девелоперууд ажиллах ёстой. Би сүүлийн үед гарч байгаа койнууд бүгдээрээ одоо дандаа тийм IT-ийн хүмүүс болны эдийн засагчид ямар нэг тэр бизнесийг энэ блокчейн гэдэг технологи буюу одоо энэ ямар нэг одоо энэ биткойн ч юм уу крипто мөнгөтэй уйжээж тийм давуу талыг бий болгодог. Баггүй. Тэр бол одоо ерөөсөө дэлхийг өөрчлөх технологи гэж яригддаг болсон. За. Сүхиймээ. Тэр төрөөж цааш нь тавиараа аваа явуучих. Аваа явуулаад хэрэглэж чадах уу? Аваа явсан ч хэрэглэж чадах. Танай цай. Жимсний амттай шин төрлүүд нэмэгдлээ. Хайра, танаа цаг ууйда. Юу гэнэ? Гэртээ ич юу яриад байна чи? Миний часан цаг хэлээд байгаа мó? Дэлгүүрт танаа гэдэг ийм шин цаг ирчих. Оо. Одоо манай гэрийн цай танаа цай болсон. Цайны эх орон Шри-Ланкаас ирсэн жинхэнэ байгалийн гаралтай цай манай гэрийн цай танаа цай. Одоо жишээ нь IT чиглэлээр түрүү хоёлын 13 дугаар гудамжинд харахад IT чиглэлээр нэг хуваарь нэг бизнес хийдгээ гэж хэлж байсан. Гэтэ эн чинь бол бизнес хийдэг гэдэг нь гэртээ ингээд нэг робчиг төмөр хайрсаг тавьчаад ингээд $200 олоод идэг хэлдэг байх. Яг зүгээр яг өөрөө яг ингээд зорж хийж байгаа бизнес чинь яг юу вэ? Би чинь яг нэг юуны 11 онд iTools гэдэг нэг хостингийн компанид байгуулсан. iTools гэдэг. Одоо яг нийт Монголын баг вебийн 50-аас дээш хувийг нь байршуулдаг. Одоо нэг вебсайт чинь хүний компаниуд юм нэг вебсайт хийлгчээд нөгөөдг нэг газар тавих хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэрийг байршуулдаг газар гэсэн үг. Тим хийсэн. Одоо тэгээд одоо баг 8000 орчим хэрэглэгчтэй байна. Одоо яг тэрийг л гол нь хийж байна. Яг хөө хийгээд хийсний үр дүн бол нэг ойролцоогоор одоо бид нар чинь би өөрөө нэг яг програмын IT-ийн вебсайт хийдэг байсан байхгүй. Тэгээ хийхээр нэг хостингийн асуудал маш хүнд байдаг байсан. Нөгөөхийгээ тавьдаг дандаа гадны сайтн дээр тавина. Нөгөөх нь Монголоос ороход удаан ч гэдэг юм асуудалтай. Тэгээд нэг иймэрхүү юм хийхээсэн гэдэг. Тэгээ бодоо явж байсан. Яа тэгээ манай IT-ийн бизнес чинь бас нэг талаараа жоохон хүнд. Одоо юу гэдэг нэг надаа нэг юм өстө төсийсэн санаа байна гэх тээ. Тэгээ нөгөөхөө хийхээр хөрөнгө оруулалт энэ төр хэцүү. Яг тэр үед нэг ангийнхаа найзтай тараа. Манай хүн болохоор яг тэр нөгөө бизнес чиглэлээр явдаг бас нэг хөрөнгө оруулалтын
одоо сан гэх юм уу хөрөнгө оруулалтын тим хийдэг гэж. Тэгээ бид тээр чи яг та нөгөө багын найзууд ч ойлголцоод амархан шүү дээ. Тэгээ яг бид тээр нийлээд босгосон бизнес аахгүй. Би яг техник талыг хариуцаад хийдэг. Нөгөө хүн жоохон бизнес талыг нь хариуцаад хийдэг. Ингэж босгосон юм. Тэгээ яг нөгөө хийснийх бол одоо бол нэг импортыг орлох гэх юм уу да. Өмнө нь бол дандаа нөгөө вебсайтнууд гадаадад байрладаг. Хүн веб аваад тавилаа гээл тэгтэл нэг гадны нэг сайтн дээр л тавьдаг байхгүй юу. Тэгээд нөгөөхөөс Монголоос ороход удаан тийм асуудалтай байдаг байсан. Тэгээд нөгөөх нь суппорт яадаг юу засвар үйлчлэгээ байна. Мэдээж техник хэмжээндэн дээр тавихаар юм болохоо байлна. Нөгөөхөө ингээл яриад асуухаар өдөөс нэг англи ч юм уу эсвэл хазгаа хэлтэй тийг нөхөр л ярьж байгаа байхгүй. Тэгээд тэрнтэй ч ойлголцоод хэцүү импортыг орлоо гэсэн. Тэр чинь яг импорт гэхээр заавал нэг юм бараа байх албагүй шүү дээ. Үйлчлэл байхгүй. Хүмүүс орж ирэх шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр чинь үйлчлэгээ компани одоо веб ер нь дунджаар нэг юу л өтөх $100 үнэтэй л өтөх гэсэн байхгүй. Тэгээд нөгөөхөө гадагшаа шилжүүлэхэд чинь 10,000 веб $100 хийхээр одоо нэг сая $1 гараа авчдаг юм байна. Сард. Жилд. Тэгэхээр одоо энэ чинь бас нэг энэ чинь одоо бидний импорт шүү дээ. Бид нар бүтээгдэхүүн үйлчлэгээ импортлоод байгаа. Тэгэхээр энийг бол одоо ямар ч байсан нэг 50% та 50-аас дээш хувьтай бид нар нэг одоо оролцож байна. А яг тэр үед бол мэдээж харт тооцоо шүү дээ. А одоо бол яг бид нар яг зах зээлээ судалсан одоо нийт зах зээл эргэлттэй мөнгө нь ийм байт юм байна гэдгийг ойлгоцсон. Тэгээ одоо харахад тэр үед бол хараар хийсэн тооцоо одоо бол ер нь яг тэр тоондоо хүрч ийн л да. Одоо бол нэг яг бодохоор сая гаруй $1 импортыг бол жилүүтэй яг орлож байгаа. Юу гэдэг одоо бид нар ч нэг тэгдэг шүү дээ. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжээч гэдэг. Тий. Тэр энэ чинь яг бүтээгдэхүүн үйлчлэгэндээс гэсэн байна. А тэр бодгоо одоо бид нар ингээ хийчээд тавингууд одоо монголчууд одоо юу гэдэг бид нар бүр 100% бүгдэнд нөлөөлж чадахгүй шүү дээ. Хүмүүс стил одоо хүртэл ингээл гадаад тавьсаар л байгаа. А тэгтэл харин бүр одоо манайд бараг 200 орчим гадаадын хэрэглэгч Монголд байрладаг. Одоо бид нар бас тэднэрт экспорт хийгээд шүү дээ. Тийм биш. Тэгтээ бид нар бол яг ноолоор экспортлохгүй байх шүү бид нар. Тий. А тэгтээ бид нар бол яг веб тавих биш. А тэд нар бол яг нөгөө телеком одоо сүлжээний цахилгаан холбооны ч юм уу интернетийн компаниуд л хийхээр зөндөө юм олон байгаа шүү дээ. А тэд нар харин Монгол руу сүлжээ ямар байна гэдгийг турших зорилгоор тавиад тэрэн лүүгээ байнга хандлт хийгээд одоо нөгөө тест хийгээд үзээд дата энтер дамжуулаад үзэх тийм зорилгоор маш их хэрэгэлдэг. Тэгэхээр одоо бас л нэг өөрхөн экспорт хийгээд байгаа байхгүй тий. Тэгэхээр Монголын одоо юу гэдэг вебүүд жишээ нь iTunes дээр байршина гэдэг нь юу гэдэг Монголын мэдээллийн сан гэсэн ер нь бол дотоодоо байршаад ирэх гэсэн үстэй ер нь. Тий. Ер нь одоо юу гэдэг энэ чинь нөгөө талаараа яг нэг талтаа одоо ингээл за би ингээд нэг мөнгө утгаараа нэг импортыг оруулж байна ч гэдэг юм нэг юм яригадаад байна тий. А нөгөө талтаа одоо жоохон одоо ярих юм бол одоо мэдээж тэр үндэсний аюулгүй байдал ч гэдэг юм. Одоо бид нар чинь бидний ингээл Facebook дээр утсан дээр байгаа бүх мэдээлэл тэр Facebook-ийн дата центр дээр хадгалагдчих тий. Энэ чинь энэ зүгээр аюултай байхгүй юу? Одоо юу гэдэг яг үндэсний аюулгүй байдал гэдэг утгатай маш харшилж байгаа. А тэгтэл үнэтэй адилхан бас нөгөө нэг олон компаниудын вебсайт тэрэн дээр байж байгаа мэйлнүүд тэр нэг хаус Америкийн ч юм уу Арабын Эмиратад байж байгаа компани серверүүд дээр байх чинь бас зохимжгүй байхгүй. А тэгвэл бид нэр энийг наашгаа авчрах юм бол энэ өөрөө монголчуудаа одоо янз бүрийн шууд утгаараа болон дам утгаараа илүү хэрэгтэй. Илүү одоо юу гэдэг бараг одоо нэг их орон сэтгэлгээ гэх юм уу тий. Тэр талаараа бол хүмүүс одоо энэ датагаа ч гэсэн Монголдо байршуулж явах нь бол нэг чухал байна. Оросод одоо Яндекс гэдэг тэр хайлтыг хэрэгжилж байна. Нөгөө одно класс нэг ч юм уу V-контактыг ашигладаг. Тэр чинь нэг талдаа өөрсдийнхөө системийг ашиглаад нөгөө талдаа өөрсдөө яг тэр нөгөө нэг их оромж үзэл болон үндэсний аюулгүй байдал тэр юм хамгаалж байгаа хэлбэр байна. Одоо бол мэдээлэл маш үнэтэй болж байгаа. Энэ мэдээллийг аль болох бид нар өөрсдийнхөө талд байлгах хэрэгтэй. Сайхан мэдээ байна үнэхээр. Том юм чинь 50% нь одоо Монгол байрч чинь iTunes дээр байрч чинь гэдэг нь гол чамлахаар тав шээ. Цаашдаа өсөх бах. Тэгэхээ баярлалаа. Тийм. За сайхан. Их найдсан шүү дээ. За цаг орой болж байна. Хүмүүс манай хүмүүс унтчихна. 9 дэх онцгой манай шүлэг басахгүй өстэй ер нь. Тэг энэ одоо харин унтахгүй манай хоёр ч одоо үлгэрээ уншуулах гэдэг хүлээж байгаа даа. Үлгэр уншчих уу? Бас уншнаа. Тэгээд уншаад онтол юм. Тийм үү. Хоёр багтаа ямар ч байсан. За үлгэрээ уншиж. За би одоо амартай. Буудан дээрэл. Тэгээд одоо ийм газраар орчих юм уу? Бод центр байгаа тийм. Би буудан тийм. Ерөөсөө санаа зовхон байхгүй. Буудан дээр нугаад илгээл унтчихна. Бүгд илгээл унтчихна. За. Маш их хэдэн цаг тусцаад ивэл ирнэ.
Одоо 6 гээл болсон да. 6 гээл болсон. Тийм 6 гэж усаал цаавандаа угаал. Тэгэл хичээл сургуулаа бэлтцгээгээл. Тэгээ манай хүүхдүүд энэ чинь бас хуваартай цагтаа төрүүлээд хэд хэдээс устгаглаа нэрэ. Дараа басаал эхлээд 3 том басаал тэгээд араас нь нөгөө сэцэн басаал. Тэгээд цэцэрлэгийн нөхөр хамгийн сүүлд нь басаал тэгэл. Энэ хамгийн дөрөнд. Хамгийн дөрөнд сэрүүлэг бол та юм биз дээ? Тийм сэрүүлэг. Ээжигээс сэрүүлж байгаа. Энэ хүн сэрүүлж байгаа шүү дээ. Харин. Тийм байна. Энэ ихтэй их ирэх баха энэ бол их тех бах олон ихчнэр донд. Олон ихчнэр сайн ихтэй тийм. Тэгээд хүүхдүүдтэй хөрхөн баха нэг хүн хэлжээс хүүхд хөрхөн 2-3 нас үрээд ээжтэй туслаад халбарын шугаагаад эхэлдэг гэд. Хүүхдүүдтэй тус тий. Дүлгөө хон. Гэтэ ер нь ингээл залуучууд л ингээл хүүтэй болох гэдэг нөө яана танаа охинтой гэдэг настай хүмүүс болохоор чи өстэй охинтой жаргана гэл. Тэгэхээр нас явсан хүмүүстэй тусын мэдээд байх шиг байна. Олон охинтой тийм. Одоо жаргаж гэсэн юм шүү тий. Зөв болчихсон л эзэндээ эзэн болоод сайхан амьдрал тэгээ болно шүү тий. За чи бол алцахгүй жоохон эвдэрчихгүй бол тий. Эхлээд жоохон эвдэрчихгүй бол олон их нарт хэрэглээ. Эхлээд ихнэр эрхлүүлээд тэгээд одоо ихнэр бол энийг бол ноолчж байгаа үстэй. Одоо тэгээд нэг жоохон томруулаад тэгээд дэрэгдээ авна да мемнес нь гаргаж байгаа л. Тэ. Яг ирчүүдийн яриа ярьдаг болохгүй болоо да. Хотодын яриа тэгэл. Тийм. Марби үсэм самнаад иж болохгүй шүү дээ. Ихнэр нь хамгаалах хоо. За. За та явж үлдэрээ унштай маргааш тэгвэл өглөө ер нь хэдэн цагт хамгийн эрт босоод ихний хүн өглөө 6 цагт би босоод тэгээд 6 хараас хүүхдүүд эсрэг ингээд. За. Тэгэл ихний нөхөртэй л гараад явъя. Тийм өглөө хамгийн ихний. Тийм тэгээд аав 7 гэл. аав 7 өнгөрөөгөө тогтоод аваагаар шүү. Тэгвэл ихний тэгээд хэдүүлээ 7 өнгөрөөгөө авах нь. 6 гэлээ юм 40 сэрэн дээ. Тийм. За. Яа. За сайхан амраарай. Гудамжинд хонох хайлаа хайсаар IT-ийн инженер Баттамир гэх энэ залуугийн дорж ирсэн. Тэгээд энэ гэр бүл бол цэцэг дэлгэрсэн охтуудтай голом цалгах хүүтэй ийм сайхан гэр бүл хоолны ширээг тойроод суухад инээд нариган цуурайцсан ийм бахтам сайхан гэр бүл юм байна. Эдгээр хүүхдүүд нэг ээжийн бүүвэн дүг сонсож нэгнийгээ дэмжиж нэгнийгээ төсөж өсч яваа ийм гайхалтай Монголын бас хойч ирээд юм уу? Бас аав гэсэн нэг уулын ингэрт өсч өндийж яваа цэцгэс бас мөн. Баттамир гэхийн залуу бол iTools гэдэг компаниг үүсгэн байгуулсан ийм нэгэн залуу юм байна. Энд одоо магадгүй зүгээр ажиллаж байгаа өдөрт бараг хэдэн долларч $200 хийдэг гинэ. За тэр яах вэ? Эндээс гөр нийгэм зүрх ойлгоход бид нар бас илүү мэдээлэл учраас бас буруу зүйл рүү бас мөнгө оруулж хоригдох үедээ гэдэг бас сэтгэл бас надад төрлөө. Нөгөө талаас их оронч гэдэг нь бидний хувьд улсын хурал 176-ийн хэн их оронч вэ? Гудамж агсж байгаа хүмүүсийн аль нь ч их оронч вэ гэж ялгаж салахад суухаасаа илүүгээр их оронч гэдэг сэтгэлтэй олон залуучууд байдгийн нэгэн жишээ нь энэ Баттамир гэдэг залуу байна. Өнөөдөр Монголын мэдээллийн сан Монгол байрших нь илүү чухал. Гадаадын компанид ерөөхдөө бол Монголын мэдээллийн сайтууд байрших нь нэг л өдөр бидний бас мэдээлэл алдах үндэсний аюулгүй байдалтай холбоотой ийм нэгэн зүйл юм байна. Тэгэхээр үндэсний үйлдвэрлэлд дэмжиж гэж бид нар орилдог. Нөгөө талаасаа бас дэлхийд гарах харц өсөлдөх хамгийн том боломжтой салбар бол энэ IT. Тэгэхээр бид нар үндэсний үйлдвэрлэлд дэмжинэ гэдэг нь бас энэ IT-г бас дэмжиж Монгол залуучуудаа бас дэмжих хэрэгтэй байна гэдэг сэтгэл төрлөө. Энэ залуу хизээж талбай дээр очиж гисаагүй. Гэхдээ энэ залуу энэ компьютерийн хаард их орон сэтгэлгээгээр ирээдүйн рүү тэмүүлж байна. Үнэхээр сайхан гэр бүл байна.
Одоо ингээд унтаж амръя. Сайхан амраарай. Сайхан амруу. Би өөрөө нэг амар өмөрцөө. Хатчихсан. Яг миний нүүрэн дээр ингээд талхацаа тавьчих гэж бодсон. Хороод байсан уу тий? Шүнжин ингээд залхацдаг юм уу тий? Тий, утгатай залхах. Өглөө бэлэн талхтай. Өглөө бэлэн талхтай. Аа за. Чангаа бастай. Шууд болоод бүрж амгалгал ирсэн. Хотод ажиллаад тий. Хотод ажиллаад ирсэн. Маш чанга юм байлээ. Тэсэн дэрэж өнөртгөөс өмнө унтахгүй болохгүй шүү дээ. Өнөртөө шинэ мөн сууж байхаар нөгөө чи өнөртг юм бол тэгэл хамгийн хотод ажиллаад. Болохоор юм их харахгүй болж байгаа юм. Юм их харахгүй болж. Тий. Тэгэл гайхлаа. Яг үүрийн алдаад байгаа. Тэр хэдий алдтыг. Тий. Яг сайхан унтсан чинь гүл талах хамар дээр очоод. Өглөө бол хөргөж өгнө. Өгнө. Өглөөдөө хөргөж өгөөд эдний сургуульчаад маахаас жоо хол болохоор хөргөж өгч байгаа. Надлын сургуулийн автобусанд нөхчөөд идэгсэн. Имжлээс л нэг өөртөө хөргөөл явж байна. Тэгээ одоо хамгийн залхуу хүн гэж байгаа ш тий нэрээс та. Хамгийн эрт босоод хамгийн үед хамгийн сүүлд унтж байгаа нэг хамгийн залхуу хүн гэдэг байгаа тий. Манайс эцэнд ундрахдаг лөө. Ундрахдаг гэсэн. Тарахгүй ярьж байгаа маа. За нөгөө актер нөгөө өдөр мөн байна. Өнөөгч мөн байна. За манай 50 өндөр ямар төлөв байна? Өнөөдөр ч одоо юу аах юм? Манай нэг арилжааны сайт байгаа шүү дээ. Нөгөөчдөр ярьсан. Тэрний маань нээлт болох нь ойрхон болсон. Тэгээд бүүний сүүлийн тестнүүд хийдэж үзэж байгаа. Тэгээд одоо тестийн ажлууд байна. Энэ трейдмэнийхаа тестийг дуусгачаад бас нөө фармын барилгын ажил одоо энэ ойрхон явагдаад байгаа. Тэгээд тэрний бас ажилтдаг тэнд л өнчих бах та. Тийм дээр л өдөржингөө вандоо тэгээд ойрхон дэшегээл орж ирнэ гэж бодод шүү дээ. Ер нь бол одоо бол бизнесийг болон томруулах маягтай л тийш хөгжүүлэх маягтай л тийм томруулах гэхээс илүү хөгжүүлэх юм да. Тэгээ одоо нөгөө ямаа туршаад үзсэн чинь юу гэхлээр фарм их чинь гээл баган задлага гаргач болохгүй шүү дээ. Эхлээд туршиж үзээд ан гэдэг юм байна. Тэгээд тэрийг өөртөө яг мэдж байгаа л дараагийнхаа алхмуудыг хийхгүй болохгүй. Мэргэжлийн хувьд за одоо үндэ одоо за сэтгүүлч гэвэл одоо амьдралыг тийм хувийн юу гэдэг амьдрал харилцаанд ч юм уу тийм давуу талтай одоо тамирчин хүмүүс гэдэг юм уу те одоо юу гэдэг бие хүчний хувьд сэтгэл зүйн хувьд ч илүү те юу гэдэг нийгмийн харилцаанд гэр бүлийн харилцаанд илүү төвчээртэй гэдэг юм уу те давуу чанарууд байна. Чин IT инженерийн хувьд юу гэдэг энэ харилцаанд нийгмийн харилцаанд ороход ч тэр ер нь бол ямар давуу чанар байдаг вэ ер нь? Яг IT-ийнхэнд чинь одоо IT оролцохгүй салбар гэж байхгүй болсон шүү дээ. Тэгэхээр яг бүх салбарынханд л яг нэг IT-тэй холбоотой хүндрэлүүд, асуудлууд байж идэг. Тэгээ нэг хүмүүс ч гэсэн ер нь IT-ийн инженер ч юм уу IT-ийн хүмүүс чинь нэг тэр хүндрэлийн шийддэг инженерүүд гэж хүмүүс гэж хардаг. Тэгэхээр одоо тэр чинь бас нэг харилцаа үүсэх нэг ер нь даваа тал юм да. Ямар нэг асуудлыг шийдэн одоо юу гэдгийг
янз бүр байгаа байхгүй юу? Одоо жишээ нь автын инженерүүд дээр ч юм уу автынхан тэгэл тэгэхэд нөгөөний машинуудын одоо сүлийн машин болгож компьютертэй болчихж байгаа. Нөгөө компьютеруудынх нь одоо нөгөө апдейт байнга л хийгдэж байгаа хэрэгтэй байхгүй юу? За тэгээд сүүлийн санхүүгийн салбарын хэмжээл гэхэд санхүүгийн салбар чинь сая энэ крипто мөнгө гэх юмнууд ороод ирж байна. Тэгээд бас л шинэлэг энэ болгоныг судалж байгаа хүмүүс тэнтэйгээ ярилцаал одоо ийм гоо шийдэл вэ шүү, иймэрхүү биднэрт боломж вэ шүү гэдэл ярилцаал ороод ирдэг. Энэ л ер нь даваа тал юм уу та. Унтаал өсөдргүүд хэдэн доллар хийсэн байх нь санаа нөхөр. Зүгээр ингээд автод унтаал өсөдргүүд матч хийсэн үү? Тэгээд эдийн цааш нь эцэл байж байгаа. Эдийн цааш нь эцэл байгаа. Тэгээд өдөртөө ирээдүйтэй чинь. Тийм. Одоо ингээд гэр бүлийн харахад бол манай хийж бол амар их хүч харагдаад байгаа шүү дээ одоо юм. Юу хүч гэдэг вэ? Одоо өчтөр ингээд багштай цай маа хийгээд бол бааш маш ер нь бол гэрийн ажил мэж юм дээр юм юм бол хаг атах нь шүү дээ ер нь бол тийм. Тэгэж чинь юм чинь тоогоороо юм чи одоо бид нар чинь аалмал хийч ялангуяа юм олон тоотой юм хүн байна шүү дээ. Банш бууз муу энэ ч одоо нэг 5 байгаа л машин дээ шүү дээ. Олонгүй цагаансар мараар бол одоо будаа олох нь шүү дээ. Асны бууз мууз энэ төр бол тийм. Айдч одоо тамирын 5%-ийг гэртээ авчирдаг болвол би одооноос л яриад байгаа шүү дээ. Бид бууз бүлэг илдүүлэх гэсэн юм уу? Тийм юм уу? Шалны мод хүртэл дөрөвших юм байна. Тийм. Хэдүүлээ. За нэрээ цай. Танаа тоногийн танаа цай. Coffee fixing. Then in all the coffee. Grind it in all. Хтууд ч ер нь хичээл юм шиг сайн байна. Одоо ингээд бужигнаал эхэлнэ дээ тийм. Харин ч арай өнөөдөр бас нэлээд амтчлаа тэрнээс одоо хамгийн түрүүнд маань сэрвэлэн шүү дээ. Энд чинь заримдаа тасчаад хоол хийж байгаа ташаан дээр л явчихдаг шүү дээ. Ээжийнхээ ташаан дээр мордчихоо. Өөрийн гигнээс үдшийн бүрийн хүртэл. Үнэхээр хамгийн залхуу нь ээж юм байна. За. За цагаан очоо тэгээд бөөндөө мордцгоё доо тий. Тэгээ да. За манай харин бэлэн. За баярлалаа сайхан хоолоор дайлсанд. Гэртээ оноосонд баярлалаа. За баяртай. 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 Амрын цэрэг орсон байх шүү. За би эндээс мордно. Хоноосонд баярлалаа. За баярлалаа. Монголчуудын дэлхийд гарах гарцсан IT-ийн салбар мөн шүү дээ. Тийм Монгол залуучуудын оюухан бол маш хурц гэдгийг бид бүгдээрээ мэднэ. Дэлхийд өрсөлдөх болтугай. За баярлалаа. Тийм их орон сэтгэл гэдэг бол ганцхан талбай дарж асах нэр биш гэдгийг өөрөө чинь мэдэрлээ. Амжилт хүсье. За баярлалаа. Октоудаа амжилт хүсье. Тийм. За баяртай. За. Ой, шпит хадон, ты где-то, плачь,